Өнөөдрийнхөө бичлэгийг хүлэнж худалдаа авч барьж хүнсийн ногоо тариалахаар зэхэж байгаа хүмүүстэй зориуллаа. За хүлэмжийг барихдаа Монгол гэрийн үүд хаалгыг өмнө зүг рүү харуулж барьдаг шиг хаалгыг нь өмнө зүг рүү харуулж барих нь хамгийн тохиромжтой гэж үздэг. Зүүн зүгээс мандах нар өглөө эрт тармил дээр тусч улмаар нар жаргах хүртэл тармил дээр нар тусч фотосинтезийн процесс явуулах хугацаа уртасдаг гэж үздэг. За ингэснээр фотосинтезийн процессор үйлдвэрлэх нүүрс хусны хэмжээ ихсэх боломжтой. За өөр нэг анхаарах зүйл бол хүмүүс хүлэмжээ барихдаа хашаа хороо руугаа их ойртуулж шахаж барьдаг. За ингэхэд хүлэмжийн доторх агаарын солилцоо уудаж чийгшилт өндөртөө болдог. За ургамал фотосинтезийн процесс явуулахад хэрэглэсэн усаа ууршуулж байж дараагийн хэрэглэх усаа үнсээрээ дамжин соруулж авдаг. За хүлэмжийн дотор чийгшилт өндөртөө байвал тармил хэрэглэсэн усаа ууршуулж чадахгүй хүрнэ. За өөрөөр хэлбэл фотосинтезийн процесс муу явагдах ийм тал байдаг. Та бүхэн сая миний дурдсан хоёр зүйлийг анхаарч хүлэмжээ бариараа. Та бүхэнд амжилт хүсье. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяр таа.